За so, ямар үеийн өрөө дархны замтай би зуралтваа гэж халтар сайд халаглала. За ямар ч бүтээн байгуулалт ярих бурд эхлээ дархны замаа тавь гэж нийгэм бүхэлдээ шаарддаг. За халтар сайд 2 дугаар сараасаа замын компаниуд кемпээ барьж ажил хийвэн явагдаж байгаа гэсэн тайлбар өгсбол дархна сонгогдсон дамдын юм гисэн октоор мэдээлэл өгч байна. So, за манай улс төгдөж байгаа бүтээн байгуулалтын ажлууд дундаас хамгийн хил ам дагуулж байгаа ажлийн нэг бол дархны замын бүтээн байгуулалт. Азийн өгшлий банкны хөнгөлөлттэй зээл болон Европын сэргийн босголтын банкны зөэлэр энэ замыг барьж байгаа. За анх тендер шалгарсан компаниуд ажлын бүтээнчмуутай байснаас дарахны замын ажил удааширсан. За дунд нь цав тахалч нөлөөлж ажил хойшилсан. За 2 жилийн дотор бүрэн дуусна гэж юусан энэ замын ажил 4 дэх жилдээ үргэлжилж байгаа. За асуудал ихтэй ажил удаан байсан учраас байс. усыг хурлын гишүүн дамдын ямар ахлуулсан ажлын хэсэг хүртэл байгуулсан. Төв дөрөв ажлын хэсэг хуралдаж замын бүтээн байгуулалтын ажлын талаар сүүлийн үеийн мэдээллийг сонслоо. За харин ажлын хэсгийн ахлагч дараах зам дээр дараах байр суурийг илэрхийлж байна. Тендери ажлыг анхын зохион байгуулсан юм. Хин шийдсэн? Яаж үнэлсэн? Ягаад энэ чадваргүй компанид өгсөн бэ гэдэг ажлыг хууль хяналтын байгууллагаар шалгуул гэдэг энэ чиглийг 3 он удаа өгөөд гуруул дээр нь ямар хариу өгтөв гэхээр санхүүжүүлэгч байгууллагын холбогдох газар хилцээр хянагдаж зөвшөөрөлөөр олгогдсон үнэлгээний хорооны шийдвэрийг цахиалагчийн зүгээс хууль хяналтын ал байгуулгад хянуулж дүгнэлт гаргаулах боломжгүй гэсэн тайлбар өгөлтөг байна. Энэ юу гэсэн үг вэ? Тэ. Энэ чинь зээл нийт ард түмний татрын мөнгөөр төлнө бид нэр. Тэгэхээр энэ олон түмний мөнгө орж байгаа бол энэ олон түмний хяналт тавих хэрэгтэй. Тэгэхээр сайн бол -э одоо би гурав дахь -э удаага -э зам төрийн хөгжлийн хамны энэ хяналт шалгалтын чигллийг хариуцж байгаа хүндээ та хариуцлага тооцсоо үгүй бол өөрөө хариуцлага хүлээе гэдэг хатуу үүрэг даалгарыг халтар сайтэд өглөө тэгээд энэ худал таах ажиллагаага шалгуул гэдэг чигллийг хөглө. За 2023 оны 10 дугаар сар дархны замын бүтээн байгуулалтын Бурун дуусна гэж салбарын сайд нь мэддэж байгаа. За одоогор тус замын 2 болон 4 дугаар багцын ажлууд явагдаж байна. За дархны замын ажлыг төгөөвчлөх хүрээнд хэд хэдэн ажлыг хийх ёстой гэж ажлын хэсэг чиглэл өгчөө. За тухайлбал төр замын нөхцөлийг сайжруулж дархан болон Баян чандам адцаа төрийн өмчит компанид хариуцуулах. За мөнгө замын бүтээн байгуулалтын зарим техник тоног төхөөрмжийг хөдөлთა авах уд гадаад валютын асуудлыг төв банкар шийдвэрлэх зэрэг асуудлыг үүрэг олгожээ. За мөн дахны замын ажил дээр олон нийтийн хяналтын зөвлөлийг бий болгох нь зүйтэй гэж ажлын хэсэг үзсэн байна. Энэ зам дагуу байж байгаа төсөөрн базарудаас иргэдийн хяналтыг бас тавиулиа. Ялангуя барилгын ажил дээр өглөө ажилда цагт нь хилж гинөө орой хэр зэрэг орой хурдчилнээвж гин ажилын чанарын ямар байг. За чанар гэхээсээ илүү үндсэн процесс яаж авж явж гин дээрэс нь төр замын гол төр замын одоо засвар авч тал тас ямар хуваана. Автосунааныг одоо гайгүй тийм боцооны яваад ах шаардлагыг хангах гинөө гэдэг Та цаамын нөхцөл байдал сайн байгаа учраас Улаанбаатар дархан чиглэлд суудлын галтэрэгний тоог нэмэх. За мөн 5 даваа сараас эхлэн Улаанбаатар дархан чиглэлд рель бус явуулахаар болсон байна. За соёлын сайд номин хүүхэд залуучуудын театрын Монгол Унсын гавьяач жүжигчэн Ариун бол боёод даалглаа. Цагтаа Монголын соёл урлагийн томчуудыг энэхүү театрт бэлтгэж байсан гэдэг. Цаг хөлбөр